би сэтгүүлч би хүн та бүхэнд шармидыг танилцуулах болно. Монгол Ардын намын нэгэн нарийн бичгийн дарга нь ерөнхий нарийн бичгийн дарга дээр гүйж ороод эрүүл мэнд спортын дэд сайдын ажлыг надад өгчих бие налбыг авья гэсэн хүсэлт тавьчих гих мэдээлэл нийгмийн сүлжээгээр өнөөдөр тархлаа. Тэрээр өмнө нь наман засагт хамтрахад дэд сайдын судалд яригдж байгаад албан тушаал хүрч чадаагүй нэгэн гих мэдээлэлч байгаамаа. Олон нийтийн сүлжээ гэдэг бол олон мянган хүний нүд чих ам хэл нэгэн зэрэг ажиллаж байна гэсэн үг юм. Тэмч учраас аливаад сонор сорог мэдээлэл сайтай байдаг нь хэр баргийн компьютерыг дагуулах аргагүй хурдтай байдаг билээ. Өнөө өглөө хар нүдэ татвуу уу олж харсан нэгэн мэдээ бол Монгол Ардын намын нэгэн нарийнхын бичгийн дараа ерөнхий нарийн дээр харьяан орж осолд орсон сайтын судлаа надад өгчхөө гэсэн их цочирдмор мэдээ байлаа. Муу ёртой золигнууд хэмээн дуу алдмаар энэ мэдээг нилээд олон жил ажиллаж байгаа нэгэн сайт мэдээлсэн байх юм аа. Монгол хүн үгэн нэгнийхээ биеийг муу байхад сайхан үгээр сэтгэлийн тэнхээ нэмж арагэр албан газар нь санаа зовнин ярилцсад суудагсан. Монгол хүний хүмүүс чанар муудар дороотлоход арай ч юм байж болмоор гүйсэндэ тавина. Дуртай дуртайхад ингэтлийн албан тушаал дурлна гэж байх уу? Улс орны нийгэм эдийн засгийн байдал докторгүй хүн бүр хямрал ярьж бүсээж чангалж байгаа энэ цагдор Баян Улгийн аймгийн засаг ноён иргэдийн хурлын дарга нар нь тэнхлэн яваагаа гайхуулцгаалаа. Юмнаас хосорчхол юм бол өөрсдөө өгсөн тооцдаг нэг сонин зан Монголд ихээхэн төгөөмөл байдаг. Энэ өвчин Баян Улгийн аймгийн удирдлагуудыг ч тойрсонгүй. Нэрнээсээ ахуулаад Баян хэмээх тодтолтой Баян Улгийн аймгийн засаг дарга аймгийн иргэдийн тэргүүлэгчдийн хурлын дарга нар нэгэн зэрэг Land 200 машин худалдан авч өөрсдөө эрхлүүлжээ. Басчгүй энэ тухайга тамгийн газрын дарга Манкай өөрийн Facebook хуудсанд аймгийн дарга нарын шин унаа гэсэн тайлбараа гайхуулан байж оруулсан байналаа. Баян Улгийн аймгийн баярхуу дарга нарын минь алдар Мандан Бадаргэ. Шар мэдээ танд хүрч байна. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Өчигдөр болсон нэгэн хэвлэлийн хурал дээр хадагтай эрдэнэ чимэг нэгэн сонирхолтой мэдээллийг тунчиг төвгөө хийснээрээ эргэж буцсан мөрөөдлийн багта нийлчих шиг боллоо. Мөрөөдлийн багийн дуйланд гишүүнээс арай чамаа нэрээ хасуулж яддан байсан эрдэнэ чимэг гишүүн маань хөөрхий багийнхаан тоглолтыг буцан сансан бололтой. Өчигдөр болсон нэгэн хэвлэлийн хурал дээр хадагтай эрдэнэ чимэг нэгэн сонирхолтой мэдээллийг тунчиг төвгөө хийснээрээ эргэж буцсан мөрөөдлийн багта нийлчих шиг боллоо. Юу гэсэн бэ гэхлээр хөндлөн чиглэлийн төмөр зам байхгүй зөвхөн урагшаа гарцтай төмөр зам бариулахар таван толгойн сонгон шалгаруулалт хийгдэж байгаа нь Оросын холбооны улсын маань эрэх ашигт огтхонч нийцэхгүй байна хэмээн шаф хитл мэдгдсэн байна. Таван толгойн ажлын хэсгийг ахалж тунж амжилттайгаар энэ тэнд өргөдөн ярилцлага өгөн олон түмэнд нэр алдраа эергээр дуурсгаж ихэлсэн дэрбээр ийхүү мөрөөдлийн багаас холдох тунч шиг дургу байгаа бололтой. Татуурийнхан өөрсдийгөө шагнадаг мод дэлгэрч татвар төлөгчдийн мөнгөөр халаасаа түнтийлэгчэд оширсоор байгааг бүгдэл ярьцгаах болсон. Үүний нэг тод жишээ нь Баянзүрх дүүргийн татварын хилцээний дараг сайн буян 1,134 саяын шагнал хүртжээ гэх мэдээлэлч бас л хэвлэл мэдээллээр шүүх сорьёна. Төрийн албан хаагчийн цалин 1,134 сая болжээ гэвэл тамины итгэхгүй. Үнэхээр тийм бол Сочин баярлаж хөөрсөндөө цусаарвж зүрх зогсох юм болно шүү. Гэхдээ энэ мэдээ бол цалингийн тухай биш, цалин дээр нэмж өгсөн шагналын тоо хэмжээ юм билээ. Шагнал дээрээ нэмж бас цалин гавна гэж угаа. Баянзүрх дүүргийн татрын хилцээний дараа цай сайн буянгаа Үрдүнгийн гэрээ хэмээсэн үнэхээр сайхан үгээр үлгэдэн 1,134 сая 080 төгрөгийн шагналыг хүртсэн багархан амжилтын эзэн болжээ. Төвгөрч орохгүй өөрөө өөрийгөө шагнал тодорхойсон тухайга дүүргийнхээ иргэдийн хурлын төлөөлөгч Цэвэл Базар буян жаргал нарт хаяглан хавсралтын хамтаар өөрөө гарын үсгээ зурган явуулсан баримт хэвлэлд нийтлэгдсэн байна. Үнэхээр ийм шагналд байдаг юм бол бүх амьдралаараа дэнчин тавиадж болтугай татварын албан тоход яадаг юм? 1 сая биш, 100 сая ч бас биш. 1,000,000 шүү дээ нөхөд. Бас ардаа 134 сая 080 төгрөгтэй гэж байгаа. За
засгийн газар хуралдаанаараа зарим нэг албан тушаалын томилгоог хийсэн байна. Бүр тодруул бол төрийн өмчийн хорооны дараагасан нанзад дорчиг буцаан ажилтан томилчээ. Нэг хүнийг нэг албан тушаалаас 3 чуудаа буулгаж бас томилч болгийг яруу тодор харууллаа. Монгол улсын засгийн газрын томилгооны сүүлийн үед амтын хүний илгийг авчих гээд байдаг болсон билээ. Ярилцлага үхүүгүй юу гэдгээ өмгөөлөгчөөсөө асуудаг МИС дэд даргын дуулийн халуунараа байхад бас нэгэн хошин томилтоор ээлжиж үжгээдэг лээ. Тодруулан хэлбэл төрийн өмчийн хорооны дараагаар ноён Нанзад Доржиг тохон томилох шийдвэр гаргасан тухай юм. Энэхүү томилгоо нь энэхүү нөхөр Нанзад Дорж нь болбоос төрийн өмчийн хорооны дараагаас өөр ажил тэнцэхгүй аа. Иймийн тул эргүүлэн томилов, иймийн тул буцаан авчирваа. Гэсэнтэй агаар нэгэн томилгоо болон сонсогдоод байгаа юм. Энэ нь түүний уг албан тушаалд очиж буй 3 дахь тохиолдол. Хүмүүсийн мэдхийн Нанзад Доржин төрийн өмчийн хорооны дараагаар 10 гаруй жил ажиллаад 2013 онд ажилласаа чөлөөлөгдсөн байдаг. Үүний дараа сайхан бэлгийн засгийн газар байгуулагдаад энэ оны 1-р сард түүнийг дахин төрийн өмчийн хорооны дараагаар томилсон юм. Гэтэл 2 сар гаруй болсноогүй юу түүнийг албан тушаалаас нь буулгасан ч эргүүлэн дахин томилж тоглоо. Энэ хугацаанд тэрбээр тамга авч зүхтааснаас эхлээд албан тушаалдаа үлсэх янз бүрийн орлогыг хийсэн гэдэг. Засгийн газар нь засгийн газар, Нанзад Дорж нь Нанзад Дорж. 60 цаг үнцгийн ажлаа барахгүй 61 цаг үнцгийн ажилтайгаа эргэн буцаж зуурлаж явах яасан ч цавтаа болсон. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Сэтгүүлч бэлгөө мэдээлэл танилцууллаа.